Хөгжлийн банкнаас нийтдээ 1 тэрбум 365 орчим 9 саям долларын өр тавиад байгаа. Ингээ үзэх юм бол яг засгийн газарт оногдхоор нь өнөөдрийн байдлаар бол 15 их 80 тавцаа Монгол мөнгөнд шилжүүлэлт 7 гаруй тэрбум төгрөг доллар Монгол мөнгөөр бол 15 их 80 төгрөгийн засгийн газарт оногдох өр байгаа. Тэгээ энэ өрийг хэрхэн одоо цаашдаа энэ өр гадаад өр зээл тавьсан байна. Тэгээ энэсээ хэрхэн гарах уу гэдэг талаар бол бид нар их тодорхой шийдлүүд хэлж байгаа. Тухайлбал хамтран засгийн газарт ажиллаж байх үедээ бид нар өрийн удирдлагын хуулийг баталгаах асуудлыг санаачилсан. Өрийн удирдлагын хуулиа гаргая. Хоёрдугаарт энэ гадуур руугаа олон янзын төсвүүд явсан тэр үед өн докторжуулах хөтөлбөр Чингис бонд бол төсөвт орж ирэхгүй нэг хэсэг зарцуулагдсан. За Монгол банкнаас болон бус газраас явж байгаа олон хөтөлбөрүүд явж байгаа. Засгийн газрын бид нараас нэг хэсэг бол засгийн газар бол Монгол улс бол 3 төсөвтэй юм шиг явсан. Тийм учраас нэгдсэн нэг төсөвт орж нэг тоотой болж авъя гэдэг асуулыг анх сайхан байлгийг ерөнхий сайд болох ч гэсэн бид нар нэг тоотой болж байгаа. Энэ бол монголчууд бид нарын бүгдийнх нь. Энд бол ардын намын үе ардс намын үүрэг байхгүй шүү дээ. Тийм учраас нэг тоотой болж аваад тэрнээсээ гарах гарцыг харин мэрэгчлийн хүмүүстэйгээ ярьж ямар гарцаар ямар зүйл хийх вэ? Тухайлбал манайхаас тодорхой саналуд төсөв хэлцэх үеч бид нар хэлж байгаа. Ойрын одоо жилүүдэд төлөх ёстой өрн дээр тухайлбал хоригдлол бий болгоё гэж тодорхой саналуудыг гаргасан байна. За баярлалаа. Тэгэхээр Их тайван эдийн засгчаас болохоор дөрөв дэлгэр сайхан багшаас асуусантай бас адилхан яг саяын яг өрөө аль тал дээр баланс шийд гэж яриад байдаг өрөө яг орлого зарлага яг засгийн газрын үр гэж алиг тооцох вэ гэдэг дээр бол маргаантай байна. Зарим үрийг Монгол банкны жишээлбэл swap-ыг өрөнд оруулахгүй байна ч гэдэг юм уу шүүмжлүүд их явдаг. За гадаад дефолт болсон буюу одоо өрийн төлбөрөө барагдуулах боломжгүй болж одоо олон улсын байгууллагуудаас яг аврагдчихсэн улсуудын туршлагыг бол үрийн тухай судалгаанууд дээр их онцолдог юм байна. Тажикстан, Грек гэх жишээтэй. За энийн дагаад бол бүс нутгийн докторгүй байдал одоо ядуучуудын ядуурлын онцсон өсөлт энэ төр гээд эдийн засгийн эрсдэлтэй алхмууд дагдаг. Тэгэхээр яг одоо яг эдийн засгийн хүний хувьд таны харж байгаагаар яг засгийн газрын үр талдаа бичигдэх ёстой мөртлөө энэ дээр бичигдэхгүй байгаа гадуур явуу байгаа үрүүд ер нь байгаа. Одоо энэ онд авах үрүүдийг ер нь харж байгаа. Тэгэхээр энэ хүү асуултыг хариулахад юм өөрөө бас нэвтрүүлэг эхлэхээс өмнө тодорхой судалгаа хийсэн байна. Нийт ард түмэн үр гэдэг ийм том айдастай болчихжээ. Судалгааны дүн бол энэ дээр бол харуулж байна. Тэгэхээр хамгийн түрүүнд бол энэ үр гэдэг энэ айдас яагаад бий болчихоо энэ иргэдэд их зөв ойлголт өгөх ёстой санагдаж байна л да. Тэгэхээр энэ үр маань одоо яагаад бий болчихоо гэдгээс гадна өнөөдөр энэ үрийг яаж төлөх вэ гэдэг ард түмний маань том төгсөөсөн ийм асуулт бол гарчаад байна л. Дөнгөж 2 хоногийн өмнө надтай нэг ахмад уулзаад инх тайван хүмүүс чамаас нэг юм асууя. Энэ юу вэ гэхээр хүн болгон 15 сая төгрөгийн өртөө болчлоо гэж яриад байх юм аа. Би өгөн энэ Монгол банкнаас энэ одоо бусад арилжааны банкнаас ерөөсөө нэгж төгрөг зээлээгүй юм аа. Гэтэл би одоо энэ үрийг төлөх юм уу яах юм гэдэг ийм төвшөөртэй асуудал гараад байна л да. Тэгэхээр иргэддээ энэ үрийг одоо яаж төлөх вэ гэдэг дээр энэ үр яг иргэн хүний үр мөн үү эсвэл одоо улсын өрөө эсвэл банкны өрөө эсвэл аж ахуйн нэгжийн өрөө гэдэг энэ ялгааг нь маш сайн гаргаж өгөх ёстой юм шиг байна. Тэгэхээр тэр 15 сая төгрөгийн үр гэдэг бол иргэн хүн өөрөө төлөхгүй иргэн хүнд очих тэр 15 сая төгрөг очихаа болчихжээ. Цалин нэмэгдэхээ болчихжээ. Тэтгэвэр нэмэгдэхээ болчихжээ. За босод одоо нийгмийн босод халамж үйлчлэгийг одоо авч чадахгүй болчихжээ гэдэг энэ ойлголтын сайн өгөх ёстой юм шиг байна. Тэгэхээр өнөөдрийн төвшөнд бол үр бол үндсэндээ 3 чиглэлээр яригдчих байгаа. Нэгдүгээр нь улсын үр тэгээ хоёрдугаарт нь бол банк арилжааны банкуудын авсан өр, гуравдугаарт нь одоо хувь хүн буюу аж ахуйн нэгжүүдийн авсан өр байна. Тэгэхээр улсын өр бол одоо төсвийн нурган дээр, ард түмний нурган дээр, татварын мөнгөн дээр сууж байгаа энэ өр. Тэгэхээр энэ өр нь одоо Монголын цаашдын эдийн засгийн ирээдүйд одоо ихээхэн одоо хүндрэл учруулах, цаашдаа эдийн засгийг хөгжүүлэхэд бол нэлээд саадтай болж байгаа ийм өр гэдэг нь ялгааг нь гаргаж өгчээж иргэд төлхөө, улс төрлөхөө аж ахуй нэгж төлхөө гэдэг энэ ялгааг нь ихлэ ойлголтын нэг сайн өгөх ёстой байна гэж би харж байна. За баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлэгт бас залуу судлаач энх удирлыг урьж авчирсан байгаа. Засгийн газрын гадаад дүр ба олон нийтийн санал бодол эргэлзээ ба зөрчил гэдэг судалгааг бас хийсэн юм байна. Тэгэхээр энэ судалгаанаас ер нь харахад олон нийтийн санаа бодлыг гадаад үр дээр ер нь ямар шоу дүгнэлтүүд хийж болохоор та нар судлаад үзэх. Энэ судалгаа бол 2015 оны 10 сарын байдлаар хийгдсэн судалгаа. Тэгэхээр энэ судалгаан дээр цаашдаас миний ярих зүйлс бол яг 2015 оны 10 сарын байдлын нөхцөл байдлыг дүгнж байгаа гэдгээр бас ойлгохоор гэж хэлмээр. Тэгэхээр эхлээд нэг зүйлийг тайлбарлах хэрэг гарч. Ер нь заавал энэ бондын талаар өрийн талаар олон нийт мэд хэрэгтэй юм уу? Энэ чинь зүгээр
яг мэрэгжлийн төвшин шийдвэрүүдэд явах асуудал юм уу? Олон нийтэд заавлын талаар мэдээлэл өгөх шаардлагатай гэдэг асуудлуудыг маш ихээр ярьж байгаа энэ судалгаа хийх явц. Яагаад энэ олон нийтийн асуудал болж байгаа гэхээр энэ засгийн газрын бондын үр болон бусад үрүүд бол эдийн засгт үзүүлэх нөлөөлөл гэдэг бол зөвхөн эдийн засгийн хямрал бол зөвхөн нийгмийн нэг хэсэг бүлэг нөлөөлөх хэсэг бүлэг биш нийт нийгэм даяараа нөлөөлөл учруулдаг учраас энэ бол олон нийтийн асуудал болж байгаа маа гэж өөрөөр бүх нийтэд нөлөөлдөг. Тэгээ 2015 оны 10 сард бол Улаанбаатар хотын үрэнд хийгдсэн 382-84 төвөртэй ийм судалгаа социологийн судалгаа. Тэгээ яг энэ судалгаанаас харахад би дүгнэлтүүдээс танилцуулъя л да. Тэр бондын талаар олон нийтийн мэдлэг гэх хэсэг дээр бол нийт судалгаанд оролцогчдын 67% бол бонд гэж яг юу вэ гэдэг талаар бол тодорхой мэдлэггүй. Өөрөлдөл бонд гэдэг мэдээ хичнээн явсан ч гэсэн бонд гэж яг юу вэ гэдэг талаар бол ойлголтгүй байгаад байна. А хоёрдугаарт нийт судалгаанд оролцогчдын 81% бол засгийн газрын гадаад үр бол одоо хэд байгааг мэдэхгүй гэдэг хариу үзүүлж байна. Өөрөлдөл яг тодорхой баттай мэдээлэл байхгүй. Яг судалгаа хийж явах явц ч гэсэн энэ судалгаа бол засгийн газрын үр тэр бондын үр тэр дотор Чингис бонд, Самура бонд, Хөгжлийн банкны зээл энэ гурвын хүрээнд авч үзэж. Яг залуу судлаач төрт судлах гад оролцоход төрлөө одоо түрүүний ярьж байгаа динсийн бонд, бусад хөгжлийн зээлүүд гэж байгаа зээлүүд төрөл судлаач судалгаа их гэж оролцоход төрөл мэдээлэл хомс байгаа. Тэгэхээр бол яг энгийн ажиллагаа хийж байгаа иргэдийн дунд бол мэдээлэл бүр ямар төвшөнд байгаа вэ гэдэг нь бол харагдах байна. За баярлалаа. Тэгэхээр Дэлгэр сайхан багш ер нь яг Монгол улсын яг үрийн талаарх энэ төрийн байгууллагуудын гаргаж байгаа тайлангуудын мэдээллийг зөвлөхөд яг ийм асуудалтай ер нь тулгардаг. Жишээлбэл одоо мэдээч хэрэг шинэ батлагдсан үрийн удирдлагын хууль болон төсвийн хуулиудаар бол удирдлаараа болон сараараа Монгол банк сараараа мэдээлэлээ сайтн дээр гаргаж тавих хэрэгтэй байдаг. Тэр мэдээлэл нэгтгэхмээр байна гэж хэлж байгаа. Мэдээлэл хэр нэгтгэж дээ ер нь. Тэгэхээр яг хөө мэдээлэл одоо 2-3 төвшөнд байгаа. Монгол банкны гаргаж байгаа мэдээлэл, засгийн газрын сангийн яамны мэдээлэл, Хөгжлийн банкны энэ мэдээллүүдийг нэгтгэж, ерөнхийдөө үрийн дүр зургийг харьцангуй бодтойгоор харах юм боломж байна. А тэгэхээр үрийн нэгдсэн мэдээлэл гэдэг ойлголт харьцангуй сул байгаа юм. Тэгэхээр бид нар мэдээж хэрэг судлах зорилгынхаа үүднээс их сурвалжуудын мэдээллийг нэгтгэхэд тэр мэдээллүүдийг авч ашиглаж байна. А үрийн талаар бол тэгэх юм яг судлаачдын хүрээнд тэгсэн ерөнхийдөө олж авах боломж бол тодорхой хэмжээнд бол бага байдаг. Гэхдээ мэдээж хэрэг яг Хөгжлийн банк өөрийнхөө сайтн дээр сангийн яам засгийн газрын үрийн талаар Монгол банк өөрийнхөө актив пассив гадаад позицийн талаар бол мэдээллүүд бол бий. А зөвөө судлахад бол энэ нь бол боломжтой. Гэхдээ нэгтгсэн байдлаар бид бол харах нь чухал. Тэгэхээр засгийн газрын үр гэдэгтээ түрүүний Хөгжлийн банкны зарим бондуудыг зарим зарцуулалтуудыг бид хэрхэн яаж тооцох вэ гэдэг тэр ойлголтоо нэгтгэхгүй бол жишээ нь түрүүний жил хулцсан санагдаж байна. Төмөр зам болон юунд орчин мөчний төслүүдэд зарцуулж байгаа энэ зээлүүдийг бол ерөнхийдөө засгийн газрын үрд оруулахгүй гэдэг. Энэ чухам ямар үрд оруулах вэ гэдэг нь ойлгомжгүй болчихж байгаа юм л да. Тэгэхээр энэ үр ер нь засгийн газартай хамааралтай энэ бүх Хөгжлийн банкных нь байна уу, Монгол банкных нь байна уу? Энэ засгийн газартай хамааралтай төр хариуцах болгон бол засгийн газрын үр мөн ерөнхий тодорхойлолтоор. Тийм учраас энэ үрүүдийг нэгтгэж гаргаж ирж ингэж тайлгнах хэрэгтэй. Энэ тайлгнлыг л ер нь банк гаргаж явах нь бол судлаачдын үрэнд ч гэсэн нэгдсэн ойлголтын үрэнд их төв болох хандлагатай байгаа юм. Тэгэхээр бол засгийн газрын үр гэдэг бол мөгөөд мэдээж төр хариуцах болгон засгийн газрын үр тэрэс тэрэнд зарцуулсан энд зарцуулсан гэдгээрээ бус оновчтой оновчгүй гэдгээрээ бус бүгдээрээ л бид эргэн төлөх болгон бол үр бизнесийн байгууллагуудын үр нь бол улсын үрэнд ордог засгийн газрын үр бол төр хариуцах болгон тэндэ байдгаа гэдгийг л хамсарлах хэрэгтэй. Тэгэхээр яг сайн таны хэлсэн хоёр салбарын авсан зээл гадаад төлбөрийг улсын үрэнд оруулж бичихгүй гэдгээс гадна бас төрийн өмчит компаниудын авсан зээлийг үрэнд оруулахгүй гэдэг тийм зүйл байдаг юм байлээ. Тэгэхээр яг Азийн хөгжлийн банкны хувьд бол Монгол улсын эдийн засгийн өсөлтийг цааны өмнө прогноз гаргасан. За оны дараа бол танай прогноз бол яг тоогоо барьсан л та. Тэгэхээр үр дээр Азийн хөгжлийн банк мэдээж хэрэг Монгол улсад тусламж зээл тусламж хөтөлбөрүүд дээр ажилтгийн хувьд үр дээр засгийн газарт ер нь ямар чиглэл өгч ажиллаж байгаа вэ? Одоогийн авж байгаа үр бол нэмж авах үр дээр ер нь зөвлөмжүүд хургулдаг уу? За яг манайх сая эдийн засгийн форумын үеэр бас яг манай жилийн энд өнгөрсөн жилийн эдийн засгийн дүн шинжилгээ ирэх 2 жилийн төлөв байдлын харуулсан Азийн хөгжлийн төлөв тайлан маань яг цуг гарч таарсан. Нэг өдөр тэгэхээр тэр тайланд бол бас хэд хэдэн зүйл дурддагдчихлаа юм л да.
үрийн нэгдүгээр бол энэ үрийн иргэн төлөлтийн асуудал дээр бол 17-18 онд бол 1.8 тэрбум ам доллартай тэнцвэрч хэмжээний гадаад засгийн газрын үр байн. За дээрэс нь бол энэ Монгол банкны тийм ээ одоо энэ 3 жилийн хугацаатай байгуулсан swap хэлцэл тийм ээ тэр хэлцлийн үрэнд авч ашигласан өрөнгийг бол бас нэг гэж нэгэн цагт бол тэр бол эргэж төлөвтөх ёстой тийм ээ. Тэгэхээр энэ өрүүдийн асуудал бол тулгамдж ирж байна. Тэгэхээр энэ макро эдийн засгийн бодлогоо тийм ээ зөвхөстэй байдалд авчиж тэр үрийг эргэн төлөх хэмжээний нөөцийг бий болгох талаар анхаарах тийм ээ тэр хөрөнгө оруулагчдын итгэлийг сэргээх арга хэмжээг авах тийм үн дотор бол одоо сайн дурдгаж чинь тэр стратеги бодлого бол ил тод болгох тийм ээ иргэн төлөх за дээрэс нь тэр мэдээллүүдээ бол ил тод болгох за тэгээд одоо энэ шинээр гаргаж бий болгосон тэр ада дөрүүдийг бол илүү тэр иргэн төлөлтөд зарцуулах тийм ээ тэгжээж бол энэ за энэ улс бол энэ зээлийг бол иргэн төлөх бол магадлал өндөрсөж гинэ гэж харах тийм ээ ийм нөхцөл байдлыг үүсэх шаардлагатай байна гэж харж байгаа. За дараагийн нэг хүчин зүйл нь бол энэ гадаад үрийг бол валютын хашийн эрсдэлт бол ихээхэн өртөмтгий дээрээс нь гадаад зах зээлийн нөхцөл байдлаас хамааралтай учраас энэ гадаад үрийг бол энэ нэмэгдүүлэх тийм ээ биш тийм ээ одоо илүү гадаад үрийгөө илүү хязгаарлах тийм ээ дотоод үрдээ илүү тулгуурлах. За баярлалаа. Тэгэхээр дөнгөж саяхан бас хевллүүдээр тренд сегмент дээр гарч ирсэн бах гадаад үрийн одоо яг сүүлийн хоёр засгийн газрын авч байсан үрүүдийг ингээд химжээд инфографик гаргасан байсан. Тэр инфографик бид нэр бас дэлгэцэнд үзүүлэх юм бол Монгол Улсын ерөнхий сайд Баяр болон Батболд нарын үеэр шинээр нэмэгдсэн үр. За Монгол Улсын ерөнхий сайд Алтан Уяг болон Сайхан Бэлэг ерөнхий сайдын үеэр нэмэгдсэн үрийг Монгол банкны статистик дээр тулгуурлаж энэ инфографик гарсан гэж мэдээлж байгаа. За тэгэхээр мэдээч хэрэг ерөнхий сайд баярын үед бол ойдлого төсөл зурагдсан болохоор тэр бол нэлийн том хэмжээг бас авч байгаа байх гэж анзаарлаа энэ инфографикаас харахад. Тэгэхээр энэ хэр баримттай тоонууд энэ дээр ер нь дүн шинжилгээ хийж үзсэн болов энэ хамгийн гишүүнээс ухад. Тэгэхээр үрийн аль засгийн газрын үдийг хөр тавьсан бэ гэдэг бас нэг юм маргаан сүүл үүж гарч эхэлж байна л да. Тэгэхээр бид нар бол үрийг бол 5 ийм үзүүлэлтэд 5 харьцаагаар нь харж явах хэрэгтэй гэж энэ олон улсын Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк, олон улсын валютын самбал зөвлөмж хүргдэг. Тэр бол нийт Монгол улсын үрийн хэмжээ нь экспортынхаа хэмжээтэй ямар хэмжээтэй байна тийм ээ. Үрийн хэмжээ нь төсвийнхөө орлоготой ямар харьцаатай байна. Үрийн хэмжээ нь дотоодын нийт бүтээгдэхүүнтэй ямар харьцаатай байна. Үрийн хэмжээ нь тухайн улсын зээлчих зэрэгэлтэй ямар хэмжээтэй байна гэж. Тэгэхээр одоо яг энэ график дээр харж байгаа одоо Батболд баярын засгийн газрын үед Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн гэж ярьж байгаа эдийн засгийн өсөлт бол 13%-тай. 13-аас 17% хүрчээсэн. Анх удаа Монгол улсын төсөв алдагдалгүй болж исэн. Анх удаа Монгол улсын зээлчих зэрэгэлт одоо эрэг ийм дүр төрхтэй болж исэн гэдэг ийм гадаад орчинуд маш их сайжирч исэн юм аа. Энэ үед бол гадаадын хөрөнгө оруулагч нарын итгэх итгэл Монгол улсын одоо бидний олон улсын зах зээл дээр гарч исэн 5 санж байгаа бол анхны тэр бонд байж байгаа тийм ээ. Анхны хөгжлийн банкны бонд бол 580 сая долларын бондыг дөнгөж 4.5% хүүтэй гаргаж ирсэн шүү дээ. А энэ бол монголчуудад итгэж байгаа итгэл байхгүй. Ер нь бол за Монголын засгийн газрын одоо гадаад зах зээл дээр гарч байгаа бондын хүү бол гадаадынхны хөрөнгө оруулагчдын Монголын засгийн газарт монголчууд итгэж байгаа юм итгэлцлүүр. Тэгэхээр яагаад ер нь сүүлийн үед манай олон улсын зах зээл дээр гарч байгаа энэ бонд хамгийн сүүлд гарсан бонд чинь баг 11%-тэй гарч шүү дээ. Энэ бол нөгөө зээлчих зэрэглэл нь сөрөг болсон. А Монгол улс бол гадаадын хөрөнгө оруулагчдын итгэлийг хүлээхээ болсон ийм улс орн болсон учраас нэг зээлийн хүүгийн дарамтууд маш их ирж байгаа юм а. Энэ дээр би нэг зүйлийг бүр онцлон дурдахыг хүсэж байна. Юу гэхээр Монголын төсөв бол зээлийн дарамтанд орсон. А юугаараа орсон гэхээр зээлийн хүүгийн өр тийм ээ зээлийн хүүгийн өрөнд одоо зөвхөн 2016 гэхэд 940 тэрбум төгрөг төлж эхэлж шít. Энэ бол үндсэн зээл биш зээлийн хүүгийн төлж эхэлж байгаа. Энэ бол зээлийн маш их том дарамтанд орсон ийм нөхцөл байдал үүсчихэд байгаа гэдгийг бид нар хэлэх ёстой. За баярлалаа. Тэгэхээр Монгол банк нь